Ягаад ирэхгүй удаад байгаа юм ахам да? Бид хүлээж өн ирхмээ. Юугаа хүлээгээд байгаа юм? Байлдагч Доосыг. Доос гэж бас хин юм? Би эмч болохыг хүсдэг байсан. Гэхдээ сургуульд сурч чадаагүй. Бусад эрчүүд миний төлөө тулдаж байхад би энд үлдэж чадахгүй. Энэ дайн гэдэг зүйл ямар аимшигтай болохыг чи ер нь мэдэж байна уу? Хүмүүс нэгнээ хөнөөх гэж байгаа бол би аврахаар явж байна. Би ингэж л уустаа зүтгэнэ. Гайхамшигт бодит түүхээс сэдвлэв. Энэ бол Америк нэгдсэн улсын засгийн газраас бидэнд ирүүлсэн зөвхөн дайсны хөнөөх зориулттай зэвсэг. Намайг уучлаарай түрүүч. Би буунд гар хүрэхгүй. Чи хүн хөнөхгүй эргэн. Хөнөхгүй эрхэм. Дайнд хүмүүс нэгнээ хөнөөх гэж явдаг юм. Байлдагч Доос хүчирхийллийг тэмцдэггүй нэгэн. Дайны талбар дээр тэрэнд амнаасаа даатгах хэрэггүй. Чамайг шашнаас болж ингээгүй. Харин хулчгартаа л ингэж угаа гэж бодож байна. Чамайг бусдаас огт өөрхөн учраас л би чамд дурлсан юм шүү дээ. Тэд чамайг шоронд орж магадгүй гэсэн. Би өөрийнхөө итгэл үнэмшил баттай зогсохгүй бол яаж амьд явахаж мэдэхгүй. Дэлхийн ертөнц хэдэн хэсэг хуваагдаж байхад би жаахан ч гэсэн нэгтгэх гэсэн минь буруу биш гэж бодож байна. Байлдагч Доос. Таны галын шугам руу өөрийгөө хамгаалах зэвсэггүй явах хэсэг чинь таны эрх. Хатан зоригтон киногоор академийн шагнал хүртсэн найруулагчийн бүтээл. Би чамайг аврах болно. Танд харуулах нэг зүйл байна. Хэн гэсэн юм? Нөгөө хулж харж байна. Бид маргааш ухарна. Америкийн хамгийн агуу баатар ирсэн нэг манай ирчүүд чамгүйгээр тулаанд оролцохгүй. Ганц ч удаа гал нээж байгаагүй. Надад туслаарай. Надад итгэхэд хүлээгээрэй. Чи над дээр эрэлт. Ой бурхан минь. Би дахиад нэг хүнийг авармаар байна. Дахиад хүнийг аврахад минь туслаач.